дээр гол эдийн засгийн зорилго бол Японы хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, валютын орлогыг нэмэгдүүлэх гэсэн юм зорилго тавьсан байна. Тэгээ би энэ дээрээс гол асуух гэдэг юм гэвэл Японтай эдийн засгийн түншлэл дээр бидний хамгийн гол ярьж байгаа зүйл бол нефт босруулах үйлдвэрийг хамтарж барья л гэдэг. Тэдний туслалцаатайгаар барина гэдэг. Одоо 10 жил ярьж байна миний ойлголт. Энэ талаар одоо ерөөсөө акц гарахгүй байгаа. Миний ойлгож байгаагаар Монголын талаас ерөөсөө учраа болохгүй байгаа гэж ойлгоод байгаа. Энэ одоо хэлцээр үеэр ярив уу? Чи эдийн засгийн түншлэлийн хамгийн гол асуудлаа бид хайчаад яваад байгаа. Тэгэхээр энэ Японы хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, энэ одоо гадаад валютыг одоо орлох, энэ том одоо нэмэгдүүлэх, энэ бүтээн байгуулалтаа ойрын үед хэзээ хийх вэ? Энэ гэрээний дагуу, хэлцээрийн дагуу хэзээ байгуулагдах вэ? Юун дээр гацаад байгаа юм бэ гэдгийг л тодруулмаар байна. Пруссруу сайд хариулъя. Гишүүний асуулт хариулъя. Энэ Японд амтраад, Японы технологи ашиглаад нефтийн үүлдэр барих асуудал 2013 онд ерөнхий сайдын Монгол Улсын ерөнхий сайдын Японд хийсэн ажлын үеэр байгуулсан дунд хугацааны хөтөлбөр гэж ийм юмд бол тусгцсан байдаг юм. За харамстай нь бол хилцээр одоогоор явж байгаа. Гэхдээ энэ дээр гурав тоход бол одоо тийм нөхцөл байдал гарч ирж байгаа. Тэр нь бол Орос улбаны улсаас нийлүүлэх түүхий нефтний асуудал бол энэ дээр тэтгэлэн баталгаатай биш байдаг. Энэ асуудлаас бол одоо энэ удаашралтай байгаа. Гэхдээ бол одоогийн байдлаар хилцээр явж байгаа. Акс төвшил бол төдийлэн их биш байгаа. Гол нь одоо Орос улбаны улсаас тэр нийлүүлэх юм уу эсвэл бус улсаад нийлүүлэх түүхий нефтийн ангамжийн асуудал баталгааны асуудал байна. Тэр баталгаа одоо гаргаж чадахгүй байгаа учраас энэ дээр бол бас төдийлэн дээр оновчтой бас шийдэл юм уу одоо эцсийн шийдвэр гарч чадахгүй юм ийм байдалтай байна. Ямар ч явуулах шүү. Би хоёр зүйлийг асуух гэсэн юм. Нэгдүгээрт нь энэ гэрээ хэлцээрийг хийж яхад бол манай талаас оролцож байгаа боловсон хүчний чанар чансаа бол нэлийн гологдчихвэн. Нийн үгөө хэлэхэд бол EPA гэдэг үгэч одоо